Ардчилсан Монгол улсын анхны ерөнхийлөгч. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга. Төр нийгмийн нэрт зүтгэлтэн. Монгол улсын шинэ үндсэн хууль боловсруулах ажлыг зохион байгуулах комиссийн тэргүүн. Улс орны гадаад харилцааг өргөжүүлэн олон улс дахь байр суурийг бэхжүүлсэн Монголын ард түмний эрхэм хүү Бунцалмаагийн Очирбат 2025 оны 1-р сарын 17-ны өдөр таалал төгсөн Тэнгэрийн харьяат болон одлоо. Юутай харуусал, юутай эмгэнэл. Монгол улсын анхны ерөнхийлөгч Очирбат нь 1942 оны 1-р сарын 23 буюу морин жилийн өвлийн адаг сарын шинийн 8-ны өдөр Завхан аймгийн Төдөвтэй сумын Бунхантын өвөлжөөнд малчин ард Бунцалмаагийн хүмүүн заяаг олон хорвоод мэндэлжээ. Тэрбээр 1951-ээс 1960 онд Улаанбаатар хотын 8 болон 14 дугаар сургууль, 1960-аас 1965 онд Зөвлөлт Холбоот Улсын Ленинград хотын уул уурхайн дээд сургуулийг уул уурхайн ашиглалтын инженер мэргэжлээр тус тус суралцан дүүргэсэн юм. Улмаар 1975 онд техникийн ухааны дэд эрдэмтэн, 1999 онд эдийн засгийн шинжлэх ухааны докторын зэрэг хамгаалжээ. Тэрбээр 1966 онд Аж үйлдвэрийн яамны мэргэжилтнээр ажил хөдөлмөрийн гараагаа эхэлж 1967-оос 1972 онд Шарын голын уурхайд ерөнхий инженер, 1972-оос 1976 онд Түлш эрчим хүчний үйлдвэр геологийн яамны сайд, 1985-аас 1987 онд гадаадтай эдийн засгийн талаар харилцах улсын хорооны дарга, 1987-оос 1990 онд эдийн засгийн гадаад харилцаа хангамжийн яамны сайдын албыг хашиж байлаа. 1990 оны 3 дугаар сарын 21-ээс 9 дугаар сар хүртэл Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга, 1990 оны 9 дугаар сарын 3-наас 1992 оны 2 дугаар сар хүртэл Бүгд Найрамдах Монгол Ард Улсын ерөнхийлөгч, 1993 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулиар ард түмнийхээ итгэлийг хүлээн 1997 оны 6 дугаар сар хүртэл Монгол Улсын ерөнхийлөгчөөр ажилласан юм. Эрхэм ерөнхийлөгч Очирбат нь Монгол Улсын шинжлэх ухааны академийн гишүүн, академич цолтой бөгөөд Монгол Улсын техникийн их сургууль, Бүгд Найрамдах Солонгос Улсын Данкугийн их сургууль, Оросын Холбооны Улсын Санкт Петербургийн уул уурхайн их сургуулийн хүндэт доктор, Америкийн Нэгдсэн Улсын Везлианы их сургуулийн хүндэт хуульч, Казахстан улсын Лев Николаевич Тумлявын нэрэмжит Евразийн үндэсний их сургуулийн хүндэт профессор, экологийн аюулгүй байдлын олон улсын академийн жинхэнэ гишүүн юм. Очирбат нь Монголын уул уурхайн салбарын өнөөгийн байдалд үнэлэлт дүгнэлтийг хийн хөгжлийн хэтийн төлөвийг тодорхойлсон гавьяатай нэгэн. Монгол улсын эрдэс баялгийн хөгжлийн стратеги ба экологи, нүүрсний аж үйлдвэрийн хөгжлийн стратеги ба экологи, ашигт малтмалын баяжуулалтын технологийн үндэс, уул уурхайн технологи, эдийн засаг экологи Долоонбот, уул уурхайн эдийн засаг, бизнес менежмент, тэрбум тэргүүтэй геолог, уул уурхайн мэргэжлийн асуудал дэвшүүлж шийдвэрлэх арга замыг тодорхойлсон бие даасан болон хамтын томоохон бүтээлүүд. Монгол улсын үндсэн хууль, хэрэгжилт, хяналт судалгаа, Монголын ардчлалын хөгжил, Тэнгэрийн цаг зэрэг нийгэм улс төрийн судалгаа, эрдэм шинжилгээний олон арван ном тохимол өгүүлэл нийтлэл бичин уншигчдын хүртээл болгожээ. Эрхэм хүн Очирбат нь Монгол улсын ерөнхийлөгчөөр 7 жил ажиллахдаа. Тэрийн тэргүүний хариуцлагатай үүргийг нэр төртэй биелүүлэн ардчилал зах зээлийн эдийн засагт шилжих түүхэн зорилтын хүрээнд эрх зүйн шинэ орчныг бүрдүүлэх, засаглалыг шинэчлэн төлөвшүүлэх, нийгмийн ойлголцол зөвшилцлийг хангах үйл хэрэгт үнэлж баршгүй хувь нэмрээ оруулсан юм. Очирбатын эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө байгуулсан гавьяа зүтгэлийг үнэлэн 1972 онд Алтан гац одон, 2005 онд Монгол улсын төрийн дээд шагнал Чингис хаан тэргүүн зэргийн одон, 2022 онд уул уурхайн технологи, эдийн засаг, экологи долоон бод хамтын бүтээлд нь Монгол улсын төрийн шагналыг тус тус хүртээжээ. Түүнд мөн зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот улсын хүндэт уурхайчин, зөвлөлтийн уурхайчны алдар 1, 2, 3 дугаар зэргийн одон, эрчим хүчний хүндэт тэмдэг, Унгар улсын хөдөлмөрийн гавьяаны одон, бүгд найрамдах Солонгос улсын мүүгүн хаваа одон, Америкийн нэгдсэн улсын сайн дурынхны нийгэмлэгийн эрх чөлөөний бамбар одон болон бусад шагналыг хүртээсэн. Монгол улсын анхны ерөнхийлөгч Punцлмаагийн Очирбат бол ардчлалын анхдагч Санжаасүрэнгийн Зоригийн хэлснээр Монгол хүний уужим саруул ухааны гаргалцсан цагаан морин жилийн ардчилсан хувьсгалыг оготны хамраас цус гаргалгүй ялуулахад нэгэн морины хүчин зүтгэлдсэн төрийн гарамгай зүтгэлтэн билээ. Таны эхлээс эгэл хүнлэг даруй ард түмнийхээ дээр нь биш дэргэд нь байж чаддаг эв ийг эрхэмлэгч, өв соёл түүх шастраан дээдлэгч, зарчимч, бүтээлч их үйл хэрэг хөдөлмөрч хичээнгүй зан чанар Монголын ард түмний сэтгэл зүрхэнд мөнхөд орших болно. Улс орноо хөгжүүлэхэд оруулсан таны хувь нэмэр аугаа их үйл хэргийг монголчууд бид үеийн үед хүндэтгэн дурсах болно. Он сайн амгалан болтугай.